зохиолыг бичсэн өө дэлгэр дал. Цонхон дээр суусан эмгэг. Нам бол ертөнцийг харах цонх мөн гэлцэх юм. Тэгвэл цонх өөрөө юу болж таарч байна? Энэ нэг болоо юм харь болоогүй юм бах та. Гэр орон гэж наатхан ч байдаггүй мө. Гэсэн яриа болоо. Ухаан алдаж осолд орхоос өмнө сонсож амжсан сүүлийн минь үгс минь. Тэрнээс цааш санахгүй байгаамаа. Зам дээр нэг бүхтийсэн хар юм гарч ирж, би гэдэг хүн жолооны өрүүлээ эргүүлмээр айдаад л дууссан санагдах. Зум байсан болч тэгээд зогсчих байсан биз. Хараал ийдсэн өвлийн улиралд, хараал ийдсэн зам дээр ямар хүссэн үедээ тоормоц даран зогсож чадах вэ штэ. Тэр үед хойд дууны доор нэг юм тэглдэж, бас хин нэгний газар пидхийн унах чанга орлох чимээ гарч байсныг санах шиг. Эмлэгт хэд хоноод л гарсан. Ээж ав гэж байхгүй над шиг хүнд эмлэг гэдэг газарт удаан хэвтээд байх боломжгүй. Хинч намайг эргэж ирэхгүй, бас хинч миний өмнөөс байрны зээл өр ширийг минь төлөхгүй болоод л тэр. Тиймээс л хурдхан ажил төрөлдөөн буцан орж, хуруу хумсаа хуулах үйл хэрэгэ үргэлжлүүлэн хэдэн цаас ч болтгүй амьдралдаа нэмэрлэх зайшгүй шаардлага надад байсан юм. Инкийг нь мэдсэн бол нэг мөсн сайн эмчлүүлж аваад л гардаг байж новш гэж. Өнөөдөр бол эмлэгээс гарсны минь 3-р хоног, магадгүй 4 эсвэл 5 байж болно. Эсвэл бүр 6 байж магадгүй. Би мэдэхгүй байна, би мэдэхгүй. Та яг одоо намайг галзуу эсвэл солиотой гэж бодож эхэлж байгаа биз? Тэгвэл би танд яаран дүгнэх хэрэггүй гэж хэлмээр байна. Учир нь би гэдэг хүн эмнэлгээс гарсан цагаас ахуулаад л нүд амраач хогт чадаагүй яваа хүн. Өдөр шөнө нэгч ялгаж чадхаа аль хэдийнэ болчихсон. Хараал ийдсэн орон дээр толгой тавиад л унтах биш, зүгээр л хөвтөж байдаг хүн. Тэрнээс хойш нэг 2-3 бүү мэд. Лав нилээдгүй олон шөнө болж өнгөрсөн гэдгийг л санаж байна. Гэхдээ тэдгэр шөнүүдийн аль алийг нь би яаж амталж, яаж мэдэрснээ санахгүй байгаа юм. Би хамгийн ихний шөнийг л сайн санаж байна. Тийм ээ, яг тэр шөнийг. Эмнэлгээс гараад гэртээ ирсэн анхны тэр шөн. Хэд хоног ирээгүй хүйт даасан миний муу умгар байр. Миний байр гэж нэг өрөө байр юм л та. Гэхдээ өөрийн юм өргүй гихчээр наддаа л ордон мэт сэтгэл тэнгэр байж болох цорын ганц газар. Хүүхэд байхаасаа л зодож нүддэг хойд эцгийн гэрээс хурдхан шиг зайлж шин байртай болох гэж хичээсэн дээ. Тэгээд ч миний хичээл зүтгэл талаар бололгүй. Бор бохс хийлгүй ажиллан цоо шин нэг өрөө энэ сайхан амтна. Урьдчилгаа төлбөр төлөөд л орж ирч чадсан бэлээ. Одоо ахиад хитгэн төгөргөл төлчихвөл нэг мөр минийх болох сайхан амтна даа. Энэ бол миний ор. Хүйтэнч гэсэн 5 тухтай гэж яана. Ээчтэйгээ зах дээр явж байхдаа нүдэлж авсан нэг хүний модон ор. Тустаа гарч амьдрахдаа л гэртээ заавал авна гэж хайж авсан ор минь юм шүү дээ. Сайхан байна, сайхан байна. Гэртээ ирэх. Гэртээ харих зам бол хамгийн зөв зам гэж хичнээн үнэн үг юм бэ. Гэж утсаар шөнийн яг нэг цагт орондоо орсон. Тэгээд унтаж чадсан уу гэвэл мэдээж үгүй. Эмлэгт байхдаа л өдөр шөнгүй унтаад чадаад байсан хүн чинь яхаараа гэв гинтгэл унтаж чадхаа болчихва гэж би бодож эхэлсэн.
орон дээрээ хевтээд хөрвөөгөөл утсаа хэсэг ухлаа. Фейсбүүкээ жаал гүлгэж үзлээ. Зүүн баруун тийш ээлжлэн харж хевтэн. Нимгэн хөнжлөө нөмрөө хөдөл хевтэж байлаа. Яг тэр үед, яг баруун эргэх үедээ би нэгэн цочиртом зүйлийг олж харсан юм. Би тэр хараал эдэмрийг олоод харчихсан. Цонх, хөшиггүй цонх нэмэн цаана хар ирээн давуу нөмөрсөн үрчгэр хар арьстай. Ясн хин тэндээ товооч гарч ирсэн их туранхай эмгэн хүн. Тэрний ширэлдэж ургасан их ус нь нүүрнийх нь хоёр талаар яг л өт хорхой шиг шавн үзмжгүй харагдаж байсан. Нүд нь ухрахантай ширгэж орсон хэдиж сар шиг сааралтан үзэгдэж байсан. Бараг нүцгэн шаху юм аа. Хамар нь яасан ч том юм. Ядаж байхад хумс хуруу нь хутх шиг урт өгөршиж хатсан гарн дээрээ дөнгөн данган тогтож байна. Хэрвээ би гэр хороололд байшин тамдирдаг бол энэ үзэгдлийг тайлбарлаж болох байсан байж магадгүй юм. Эсвэл нэг давхарт амьдарч байсан бол галзуу солиотой архичнт гараад ирж гэж бодох байсан. Гэхдээ би 6 давхарт амьдардаг шүү дээ. Үнэн дээр амнаас дууч гараагүй. Харин тэр эмгэн над руу харан ам хангайсан. Түүний хөрөө шиг шүднүүдийн ардаас цус жавчиг нь даган урсаж хөлөө дэлгэн цонхтой минь наалдаад урт хумсаараа самардаж цонхыг чихруулан дуугарх нь үнэхээр аимшигтай. Могон хил шиг урт улаан хүрэн хилээрээ цонх долоож шүлстэж урт ургасан хумсаараа цонх хаглах шахам майжж байсан. Та бүхэн намайг яагаад гараад гүйгээгүй гэдгийг эсвэл зүгээр хэн нэгнийг дуудаагүй гэдгийг асууж болно. Гэхдээ би хариулч чадахгүй. Учир нь би өөрөө ч яагаад тэгээгүй гэдгээ мэдэхгүй байна. Айдас гэдэг бодит мэдрэмж хүнийг хөшөөж алдаг гэдэг нь үнэн байх. За тэр жаахан ч гэсэн унтах юмсан. Толгой хөвдөж дотор муухарах юм аа. Юу л болоод байна та? 7-р шөнө. Ахиад л тэр новч. Яагаад явахгүй байгаа юм бол? Өчигдөр шөнө нойлынхаа өрөөнд орж унтах гэж үзлээ. Үнэн дээр л дог санаа байсан. Яагаад өмнө нь бодож үзээгүй гэдгээ гайхсаар нойлдоо ороод хэдхэн секунд болтол тэсхийн аргагүй хүйтэн болж гайхлыг минь барав. Манайх хэдий дулаахан ч нойлын өрөө минь хүйтвтер байдаг хэдий ч гадаа байгаагаас илүү хүйтэрч байгаа мэт санагдав. Амнаас уур гарч хөмсөг минь хүртэл цантаад ирэхэд сая л аргаа ядан нойлын өрөөнөөс буцан гарч ирлээ. Энд унтахч худлаа юм байна гэж бодох зуурт айж бэрэгэн цонх руу харцаа явуултал ашгүй өнөө хэмгэн байхгүй байна. Тийм ээ, тэр үнэхээр байхгүй байна. Хайчсан байж таарах вэ? Зүгээр л хий юм харсан байж таарах уу? Гэхдээ хэд хоног тийм юм хараад байгаад байна гэж байхгүй дээ гэж бодсоор орлууга ахиад л шоргов. Хэсэгч гисэн унтаж амарч чадах юм шиг байна. Ашгүйтэй нойр минь маш их хурч байна. Би зам дээр алхаж байх юм. Хаашаа гэдгээ мэдэхгүй. Гарц дээгүүр л алхаж байгаа бололтой. Нэг л танил зам. Эргэн тойронд хинч байсангүй. Замын нөгөө талд гарахад хэдхэн алхам байгаач. Би 1, 2, тэгээд 3 алхав. Харанхуй энэ зам дээр шонгийн модны бүүтгэр гэрэл бүдэг бадаг тусч би тэр гэрлэр нь баримжаалан алхана. Гинтэл машины хурц гэрэл орж ирлээ. Тэрхүү машин хэд хурдтай давхиж байгаа бололт яг намайг чиглээд ирж явна. Холдож зугатах гэсэн боловч хөдөлж чадахгүй. Хөлийг минь хэн нэгэн зуурч. Хичнээн хүчлэвч яг л тэр газарт зоогдсон мэт хөдөлж чадахгүй байна. Доош харвал өнөөх эмгэн чинь мөн байна. Тийм ээ, тэр мөн байна. Хөх дэлэнгээ онжуулсан, үс гизгэн ширэлдэж, улаан нүднээс нь цусан зам татсан хавхар
хертэж халтайсан царайтай үчгэр туранхай гараараа. Тэр эмгэн миний хөлнөөс зураад намайг тавихгүй байна. Зүуд байх ёстой, зүуд байх ёстой, зүуд гэж хичнээн хашгиран сэрэх гэж хичээ. Өнөөх машин хурдтай давхиж ирээд намайг мөргөх шиг болоход сайн нэг юм сэрлээ. Навш гэж ийм буцрын хар дарсан зүуд гэж байдгаа бас хэмээн бодоод буцаад унтахыг хичээж эхэллээ. Ахиад л хөрвөөж эхлэв. Буцаад унтаж чадахгүй бололтой. Ихэр удаан унтсан болт харанхуй хэвээр байгааг бодоход тийм ч урт унтаж амраагүй бололтой. Утсаа нээж харлаа. Цаг шөнийн тэг 4 цаг болж байна. Цаг орчим унтаж лавч чадсан бололтой. Гэхдээ огт унтаж амарсан шинж надад алах. Ядарч толгой өвдсөн хэвээрэл жаахан утсаа ухаж гэгээ орохыг хүлээ. Утсаа оролдоод байж байтал хөлрүүм нь хүү төргөөд л явчихав. Нэг ширүүн арьс хөлөнд минь хүрх шиг боллоо. Цочиж хөндлөөс өхвөл хөлн дор өнөх юм гэн. Чанг чимээ дуугархад цонх цэлийтэл том нээгдэж салхи хүчтэй үлээлээ. Надад тохиолдож байгаа айдсыг үгээр хэлэх боломжгүй мэт дээд цэгтээ очив. Гар хөлмөний салгалан чичрэх боловч хөдөлж үл чадна. Эмхэн хөхтөлнгөө унжуулан чангаар чарлаж хөлнөөс минь угцарна. Нэг мэтгэл яагаад ч юм гудамд гараад ирчихсэн зогсож байх юм. Цээжээр өмсөх юм а яаж авснаа санахгүй байна. Хараад итгэж. Одоо яадаг хэрэгвэ? Хаан очиж хиндэ хандах вэ? Ямартай ч ажил руугаа очиод үзье. Харуул намайг оруулчих магадгүй юм. 8 дахь шөн. Сайн найз гээд байх хүнгүй болохоор ажлын газрынхаа танилыг гэртээ өрлөө. Тэр ч зөвшөрсөн. Гэтэл яасан гэж ажил тархын алдад түүний аав нь цус харвчглаа гэсэн дуудлага утсанд нь ирж тэр ч ойлон хайлан намайг орхин одлоо. Юу надтай цуг очиж манад хонох. Ингээд нөгөөх л новшин шон. Нойрны эсрэг эмийг ихээр хэрэглэж өөрийгөө айцаас ангид байлгах гэж ихэл үзлээ. Дуу чимээ чанга гаргаж хөвжөлтэй байвал энэ харагдаад байгаа юм алга болно гэж бодсон мунхаг бодол минь хутлаа байсан юм. Дахиад л нөгөө эмгэнэ ширтэж шөнийг бархаас өөр аргагүй болсон юм. Энэ удаа тэр эмгэн нүв нүцгэн байх бөгөөд нуруун тахиж хүзүүн бараг л толгойноосо салжээ. Эмгэн духаараа цонхыг мөргөх зуураа амандаа ямар нэгэн зүйл давтан давтан хэлнэ. Цонхны цаанаас машины дуу сонсогддгүй хадал тэр эмгэний дуу хоолой надад дэндүү чаг сонсогдож байх нь миний үйлийн үрл бололт. Би чамайг авна! Би чамайг авна! Би чамайг авна! Гэсэн сөнг нарийнхан хоолой. Хүрээ тэр! Гэж чахран дуурах баригд бүдүүн эрэхтэй хүний хоол. Солиорч галзурх нь авь. Новш мэн надаас юу хүсээд байгаа юм бэ? Намайг тайван орх. Би гэм хоргүй. Би нүгэлгүй хүн. Би тэр зам дээр хүнийг хараагүй. Намайг уучлаа. Би зүгээр л ото хараад ицэн амралтыг хүсэж байна. Би унтаж амармаар байна. Гэж хашгирч байх та. Гэрийнхээ хамаг шүүгээ тавилгыг цонхлуу авч шидэж байснаа л санаж байна. Сүүлд нь шин авсан хөшгөө ахиж тогтоох гэж үзсэн. Дахиад л салж унсан. Дахиад л салж унсан учраас тэр хараал эдэмрийг аваад гадагшаа гарснаа санаж байна. Намайг гадаа унтах гэж байна гэж бодож байвал та зүв бодож байна. Энэ зүйлсийг ахиж харахгүй л бол хаач унтсан яах? Гадаа хүйтэн цастай хитийч хичнээн даарч байсан би лав ахиж энэ нэг өрөө тамийн газар руу орч чадахгүй. Юстөх шоно. Хохирогч байна. 1-р сарын 30-нд хөлдөж өгсөн байдалтай
Сүхбаатар дүүргийн хорооны нутаг дэвсгэр дээрээс олдсон. Хохирогчд Аргир болон холбогдох хүмүүс гэсэн нэг хүн байсан нь түүний хойд эцэг иргэн уу бөгөөд тухайн иргэн нь үүнтэй ямар нэгэн холбоотой зүйл мэдэхгүй гэсэн тайлбарыг өгсөн байна. Гэхдээ хохирогчийн хүзүүн тус газар хурц зүйлээр зүссэн бололтой бүдэг сорив мөн хөлнөөс нь ямар нэгэн эд зүйлээр хавчиж боосон цус хурсан сорив олдсон учир хэргийг хаалгүй цааш мөрдөн шалгах хүсэлт гаргаж байна гэсэн протокол дүүргийн цагдаагийн модон ширээн дээр дэлгэстэй харагдана. Харин цагдаа яагаад ч юм нойр нь хүрхгүй гэртэ орон дээрээ хөрвөн хевтэн. Маргааш хурандаа миний хүсэлтийг зөвшөөрөх болов. Уг нь нэг ч гэсэн хэрэг илрүүлвэл Ахмад Солоо нэмэх сайхан завшаан юмсан. Гэж бодсоор орноосоо өндийн хөшгөө хахаар цонхлуугаан дөглөө.